Сар шинийн баярын өдрүүдээр инх тайвны өргөн чөлөө болон Чингисийн өргөн чөлөө зэрэг одоо хотын төвийн томоохон одоо төв замууд манаас ачаалал нь сэрэг байдаг байгаа. Харин замын хөдөлгөөний удирдлагын төвөөс хэлж байгаагаар баярын өдрүүдэд гэр хорооллын замууд ачаалал ихтэй байдгийг хэлж байгаа юм а. Тиймээс замын цагдаагийн ерөнхий газраас тухайн одоо гэр хорооллын ачаалал үүсгэж байгаа замуудад жолооч иргэдэг бас соёлтой оролцохыг сануулж байна. Баяр өдрөөр хамгийн их ачаалал авдаг газар бол гэр хорооллын замууд байдаг. Өөрөөр хэлбэл баруун талдаа 1-р хороолол, 21-р хороолол, баян уушны хөтөл тойрог, сонсголонгийн замд ачаалал ихэр үүсдэг байна. Харин зүүн чиглэлд 100 айла хайласт чингэлтэй офицеруудын ордон чулуу овоо ботаник орчинд хөдөлгөөний эрчим нэмэгддэг. Тиймээс шаардлагагүй тохиолдолд дээрх замуудыг сонгохгүй байх хэрэгтэй байна. Хэрвээ сонгож байгаа тохиолдолд соёлтой оролцохыг уриалж байна. Сар шинийн баяр гэдэг юм аливаа нэг баяр ёслолын үеэр жолоочдрын нийтлэг гаргадаг зөвшөлт байдаг л да. Жишээ нь төрөний 9 согтуугаар автомашин жолоодох, хүмүүс ачаад хөвөрлөх журам хэтрүүлэх, байрлал явах журам хэтрүүлэх, одоо биел явж байвал болоо гэсэн шиг тийм ээ. Одоо урсгал сүрэх байдаг юм уу, эсвэл явгууны замаар явах байдаг юм уу. Эдгээр зөвшөлтүүдийг бол нийлээдгүй манай жолоочдрол гаргадаг. Дээрх замууд баярын үеэр хамгийн их ачааллыг авах учраас хөдөлгөөнд оролцогчдод бусад сэрэг хөдөлгөөнтэй замыг сонгох шаардлагатай ма. Тухайлбал амглан ботаник улайстай налах багнуур орох иргэд дүнжин гарвын замыг сонгох нь тохиромжтой. Харин ярмаг нисэх үлзит морингийн даваа Төв аймаг руу явах иргэд уулын замыг сонгон хөдөлгөөнд оролцох боломжтой ма. Мөн энэ жил баян уушны шин зам ашиглалтад орсон учраас баруун чиглэлийн гэр хорооллыг зорих иргэд энэ замыг сонгож бусад замын хөдөлгөөний ачааллыг тэнцвүүлэх шаарлагтай. Үүнээс гадна замын хөдөлгөөний удирдлагын төвөөс хөдөлгөөнд оролцохдоо дараах байдлаар оролцох хэрэгтэйг мэдгдлээ. За ер нь бол нийслэлийн замын цагдаагийн газрын хөдөлгөөний зохион байгуулалтын хилцсэн цагдаа зохицуулагч ажилчид яг замын хөдөлгөөний удирдлагын төв оператороодтой хамтраад бол хөдөлгөөний зохицуулалтыг бол хийн. Замун гэр хорооллын замууд бол ачаалал их авдаг учраас тэдгээр зам уулзруу дээр цагдаа зохицуулагчсан бие зохицуулалтаа хийгээ зохицуулах ба замун дээрээс нь цагдаагийн бие бүрэлдэхүүн аль багч нар маань хүрэлцээ муутай учраас бас өндөржүүлсэн бэлэн байдал зарлагдаад ажиллаж байна. Тэгэхээр жолооч нарын хоорондоо бие биенийг хүндлээд саяны таби таг видеон дээр харсан шиг бие биенийг хүндлээд яг бусад барууны орнууд Герман, Орс гэдэг эдгээр орнууд бол яг энэ таби таг бол хэрэгжүүлээд өнөөдөр хөдөлгөөний эрчим ачааллыг бууруулхад жолооч нар өөрсдөө бас хариуцлагатай оролцож бууруулж байгаа юм тохиолдоод байна. Гол нь хөдөлгөөнд оролцохдоо бусдыг хүндэлж, игнээ байраа зөв эзэлж, замын хөдөлгөөний дүрмээр баримталж явахыг Улаанбаатар хотын замын цагдаагийн газраас анхааруулж байна. Тухайлбал замын хөдөлгөөнд оролцох үеэр хоорондоо шүргэлцэж, осол гаргасан тохиолдолд бусдад саад болдгоо. Тиймээс та би та гэсэн дүрмийг баримталж, бусдыг хүндэлж хөдөлгөөнд оролцохыг сануулж байна.